Ер нь аягүй цөөхөн хувцастай хүн би яг үнэндээ хүмүүс аймар их хувцастай гэж боддог юм лээ. Тийм байхгүй. Хүү, энэ юу вэ? Өвлийн гуталтай мó Crocs чинь. Өвлөлийнх нь юм. Энэ яг молгоч яана. Хамгийн их нь цагаан агаар дээрээ суурилна. Hi, hello байна. Өнөөдөр My Crocs My Vibe гээд контентэнд оролцохоор Crocs дээр ирсэн байна. Тэгээд дэлээ дэлгүүрээр нь орж Crocs-уудыг нь сонирхож үзье. Хүү, энэ юу вэ? Өвлийн гуталтай мó Crocs чинь. Өвлөлийнх нь юм. Хөөх, би ястаа анх удаа харж ямар том юм бэ? Аа за, дулаарч байгаа юм чинь. Түрүү жил анх нэг Crocs авч ирсэн байхгүй юу? Тэгээ ер нь дресс өмссөн байсан ч юу ч өмссөн байсан зунжангаа өмссөн. Энэ гоё өнгөтэй юм уу? Аа, тийм биш. 34-өөс 35, 37-оос 38. Энийг өмсөд үзчих. Энэ яг молгоч яана. Би ийм ардгар юманд жоохон дургүй юм. Тэгээд жоохон цоохор өнгөнд жоохон дургүй. Тэгэхээр тулгай өнгө сонгож авъя. Энэ ямар хөөрхөн юм бэ? Тийм үү? Энийг өмсөд үзчих тийм үү? Ийм Crocs юм. Энэ яг ингээ харахаар жоохон сайн харагдана. Гэхдээ өмсвөл хөөрхөн харагдана гэдэгт би бол итгэж байна. Хамгийн их нь цагаан агаар дээрээ суурилна. Өмдөн дээрээ тэгээд гутал бол тэгсгээл. Ер нь миний юмнууд ер нь аягүй цөөхөн хувцастай хүн би яг үнэндээ хүмүүс аймар их хувцастай гэж боддог юм лээ. Тийм байхгүй. Яг нэг хэдхэн дөрөв тавхан хувцас нь яг хоорондоо бүгд гутал мутал юутай байдаг, бүгд зохицтой. Нэг бодоод байх юм байдгүй. Тэгээд үнэхээр шаардлага гарсан үед өмнөх өдөр нь оёод өмсөө явдаг. Тийм гоё хувцасламаар байгаа үед. Тэгээд нэг өдөрт 2 3-ыг ч оёно, 7 8-ыг ч оёно. Хувцаснасаа шалтгаалаад энэ аймар гоё хэлбэртэй юм шүү дээ. 37 6-аас 30. Тэгээд би харыг үзэж энэ ч та хар өнгө байгаа юм чи. Яана, энэ жижигхэн цэмхэгээ. Би ёстой тэгэж боддоггүй шүү дээ. Хүмүүс л юуны ор чи юуны ордтой ингэж аймар их асуугаад байдаг. Тэгээд үнэхээр тийм байдаг юм байх даа. Яг над шиг адилхан ордтой мөртлөө надаас шал өөр хүн байгаа шүү дээ. Тийм. Тэр нэг аймар итгэдэггүй. Энэ жоохон зузаан болсон юм байна тийм. За. Тэгвэл ямар өнгийн ямар цагаан нэг. Оо, янз бүр шүү дээ. Гоё. Тэр ихэнхдээ хар цагаан байдаг л даа. Гэхдээ сүүлийн үед бол өөр өөр байдаггүй юмнууд өмсмөр санагдаад байгаа. Энэ хүүхдүүдийнх нь яасан хөөрхөн юм бэ? Энэ unicorn шүү дээ, хөөрхөн. Гэрэл мэрэл аст юм шүү дээ. Өө, тийм үү? Яахан зүгээр асах юм уу? Өө, тийм биш. Гэрэл асдаг юм байна. Гэрэл асдаг юм биш үстэй гэсэн чинь үнэхээр асдаг байлаа. Энийг энэ хүмүүс аймар их өмсөж харагддаг. Тэгээ энэ загвар угаасаа царайлаг, хамгийн царайлаг загвар. Тэгээ надаа энэ байгаа. Би яагаад Crocs авч ирсэн хэлэхгүй нэрээ. Юу гэхгүй би нэг өдөр өсгөд гут өмсөөд гарсан байхгүй юу. Тэгээ яг ингээд аймар халахад яа за одоо жоохон амаръя гээд ингээ харсан чинь Crocs байсан байхгүй. Тэгээд эндээс ороод нэг юм аваад өмсчихье гэх. Тэгээд тэрнээс хойш зуншангаа Crocs өмссөн. Тэрнээс яг эхэндээ бол нэг аймар тоо сонирхдоггүй загвар нь хачин юм шиг санагдсан. Тэгсэн чинь гоё тухтай байл. Үнэхээр гоё байсан. Тэгээ эмч нар өмсдөг штэ тий чийг татдаггүй гэж ер нь сувилагч эмч нар өмсдөг. За тэгээ ийшээ юм эрэгтэй юм байна угаасаа. Эд нар гоё юм ш. Сая энэ миний сонгож авсан. Тийм. Энэ бас гоё юм байна. Энэ арай өлжих юм шүү дээ тий. Хаварчаар юм байна тий. За. За би сонгосон дөрвөн Crocs одоо өмсөж үзье шүү. Энэ Eco Crocs гэнэ. Ер нь бол одоо миний өмссөн байгаа хувцсан дээр бол зохихгүй байна. Гэхдээ гоё тохируулаад өмсчвөл гоё загвар байна. За, энэ бол сайхан таавчиг шиг сайхан Crocs байна. Миний яг одоо өмссөн байгаа хувцсан дээр зохихгүй байж магадгүй. Гэхдээ ер нь бол өөр хувцснууд дээр гоё зохино. Сонгосон энэ Mary Jane загварын ягаан жоохон өмсөгдөхгүй байх гэж бодоод, тэгээ бас size нь жоохон том байна. Тэгээ харыг сонгочлоо. Харыг нь өмсөж үзье. Энийг ер нь сонголоо дөө. Энэ аймар эвтэйхэн. Тэгээ бас хөөрхөн харагдаж байна дээрээсээ мэрээсээ. Хажуу талаасаа хажуу талаасаа. За. Mary Jane гэсэн шүү дээ, тий. Mary Jane гэдэг чинь хэн билээ? Blake! Who are you? You know who I am. I do. Нэг л сонссон нэр. За, энэ хар өнгөтэй Mary Jane-ийг сонгохоор шийдлээ. Уг нь классикийг сонгох юм уу гэж бодож ирсэн. Тэгээ классик цагаантай юм чинь өөр загварыг сонгоод авч. Тий, би одоо энэ сонгосон Crocs-аа чимэглээ. За, одоо сонгосон Mary Jane Crocs-н дээрээ charm-уудаа сонгох чинь My Crocs My Vibe гэхээр ер нь бол миний vibe даруухан, аль болох цэвэрхэн юм дуртай, том юм шигтгээнд дургүй. Гэхдээ эндээс аль болох өөртөө өөрийнхөө vibe тохирсон charm. Тэгээ энэний нөгөө нэг энэ дээд талынх нь ямар хэсэг нь гэх юм бэ? Энэ хэсэг нь нөгөө Crocs-уудад арай бага байгаа болохоор бараг нэг нэгийг ч юм уу жижигхнийг сонгочих гэж бодож байна. Энэ ice cream хөөрхөн юм байна. Энийг сонголоо нэгээр нь. Тэгээд энд бараг нэг ингээд байхад бараг миний хувьд бол болчихоор байна. Тэгэхээр нөгөө талд нь бас энэтэйгээ ойролцоо юм сонгочих юм уу? За. Сая би энэ чирсэнд хүмүүс харсан байхгүй дээ. Ийм. Энийг хараа. Charm сонголт бол зөндөө байна. Гэхдээ надад таалагдсан цор ганц нь ice cream байлаа. Би энэс өөр юм яг үнэндээ сонгож чадахгүй. Би гэхдээ нэг ширхэг ice cream нэг талдаа сонгож болно шүү дээ, тий. Заавал энэ чинь миний vibe юм чинь, тий. За, тэгээд эцсийн сонголт нь нэг ширхэг ice cream. Энэ цүнх гэсэн. Энэ хараа эндээ цахилгаантай. Ингээд карт март юмнуудаа гаргаж ирлээ. Тэгээд эднэрийгээ бас charm аар чимэглэж болно. Бариулан тэгээ ингээд одоо сонгосон ганц ice cream эндээ хий. Баруун хөлнийхөө энэ хэсгүүдэд хийчихдэг юм. Угаасаа нэг л юм чинь нөгөө тал нь хоосон байгаад тэгээд хийгээд нэг тал дээр нь хүчтэй дар гэсэн сая. Би чадахгүй юм шиг байна уу. Аймар сайн чанга гэх юм орчлоо. Ингэж харсан зүгээр шүү дээ, тий. Тий. За. Миний Mary Jane Crocs with ice cream. My Crocs My Vibe контентэд оролцлоо. Миний Crocs энэ байна. Тэгээд миний vibe гэсэн үг. Нэг шиг ice creamтэй. За, тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийн дугаард хэнийг оролцуулмаар байна? Коммент хэсэгт бичээрэй. Баяртай.